Монгол сарлаг фестивал 2019. Фестивалд сарлаг үржүүлэгчдийн улсын зөвлөгөө, сайхан сарлагийн бүх шалгаруулах, амтд сүм бүтээгдэхүүн, хөвөр, ноолор, арь ширэн бүтээгдэхүүний үзэсгэлэн, загварын шоу, суглааны супер азтан шалгаруулна. Фестивал 8-р сарын 17-18-ны өдрүүдэд Архангай аймгийн Их Тамир сум тайхрын талд зохион байгуулагдана. Зохион байгуулагч Хүнсүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам. Архангай аймгийн засаг даргын тамгын газар, Монголын бичээр ашиглагчдийн нэгдсэн холбоо, нэг Архангай шинэ хөгжлийн тэмүүлэл төрийн бус байгууллага.